байна уу? Би бол 13 дугаар зуун реалити шоу нэвтрүүлгийн оролцогч Ариун Санаа байна. Надад харамсахан байхгүй! Намайг хараа! Сайн уу? За сайн уу? Хөдөө нүдний хөргөмсгий. Хиснээс нөгөө ирлээ чи ажиллаа юу болж? Мэдгүй ээ, мэдгүй. Хүтж байгаа мэд чалах. Арай ганцаараа насыг барахгаагүй байц. Hey, it's cool ladies. Амар дэчүү залуу шүү дээ. Сайхан нөрсөө. Одоо хөдлөө. Намаг ингэлээ. Та хадаа батрын өхөн Асурыг үнжилээ. Энэ олон монголчуудыг хаанаас олсон? Монголоос. Үгүй. Юу өмсөж юм бэ? Яг чи хин юм шиг бацаач харин жинхнээс өшгөлцөө авчи. Айн дайнд бие оторлогчдын амийг үтэр танилгана. Би барлагш. Чи эмэгтэй хүнээс гарамгүй их зөрөг гаргаж. Хийцэн Чингис ханаас өөр ямар хан байдгийг. Чингис хаан амд юм уу чи? Чифтэрт тэр дээрэмчдийг зогсоох боломж байсан. Шафур яммаар. Миний хувьд хангалттай.